Baby shark do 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 baby shark do do. Hi guys. За дахин чинь бичлэгээр уулзчаа да баяр тань. Тэгээ бид гурав мэдээж одоо болохоор үерч. Аниверч. За дахин чинь бичлэгээр уулзч байгаа да амар баяр тань. Та нар баг хараад юу их цаг мэдж байгаа. Оо. Энэ микрофон ажиллаад ирэхээр бид гурав яг ингэж ярих байх. Тэгээ хүмүүсийг үзэхээр дандаа ингэж яриад байх. За энэ удаагийн бичлэгээ пицца болон KFC, UFC. Хүмүүсээ. Энэ хоёр та хамтраад үзээ. Тэгээд бид гуравт бол бүр амар гоё амттай харагдаж байна одоо. За эхлээ. Гүү. Эхлээ бүгд эхлээ. За одоо надаар эхэлнэ нэ. Эхэлцгээе. Юу нэг амир хүслээ яг одоо хэд хэд цагаат өгөх хэрэг байна. За тэгэхээр хэд хэд цагаа.
шүү. Авсантай үнэхээр баяртай. Энэ хоёрыг хольж идэ.